Барометргийн үзэгчтэй LCN телевизээр өдрөөр 18 цаг 30 минутаас 19 цаг 30 минутын хооронд шууд явагддаг энгийн яриа нэвтрүүлэг эхэлж байна. Харамсалтай нэвтрүүлэг маань 35 минут хоцорж эхэлж байна. Жижиг телевизэд жижиг хамт олонд асуудал маш их байдаг. Мөнгө төргөнөөс ахуулаад юм маань бидэнд дутагдж байгаа. Хэрв хин нэгэн баян эрхтэн дарахтныг дагаад захиалгаар нэвтрүүлэг хийдгсэн бол эсвэл хин нэгэн аль нэг том намыг рекламадаг гэсэн бол бид нар тийм зовлон байх шаардлага байхгүй шүү. Бэлэн мөнгөөр бол нэг найруулагч маань нэг сэтгүүлч маань ярилцлаганд гадагшаа явчихаар нөгөө студид маань юм хэм дутдаг. Тэгэхээр манай нэвтрүүлэг дархан эрдэнэт хөвсгөлд ла телевизийн шүлжээ шугамудаар шууд явах цацагдж байгаа. Түүнээс гадна Univision, Sky Media, MNBC сургуудаар шууд гарч байгаа. Энэ нэвтрүүлэг өнөө ороо давтан маргааш өглөө мөн давтахаас гадна интернетээр та бүгд манай Монголын бүх телевизүүдийн дундаас хамгийн анх интернетээр шууд үзэж болох телевиз бол LCN телевиз. Интернетээр буюу youtube.com-д ороод search буюу хайлт хийдэг хэсэг дээр шууд гэж бичээд зааваад LCN TV гэхээр бидний ярилцлагыг үзэж болно. Ингээ өнөөдрийнхөө зочныг танилцуулъя. Зарим нэг хүмүүс бол таних бах, танихгүй ч хүмүүс байгаа бах. Олны дунд Globe International гэдэг одоо хуучнаар хадгаламж зээлийн оршооны асуудлаар нөгөө аавын 10 жилийн ял аваад суугаад гараад ирсэн Globe International компанийг үүсгэн байгуулагч Жодгийн Минд баяр оролцож байна. Орой минь түргий. Орой минь. Танд урилга явуулсан яагаад хүлээгээд авчих вэ? Зарим хүмүүс ч одоо тэгээд хамаагүй юм ярихгүй аа би ер нь дугаа байна. Амаа таглуулсан өдөөлцсөн гэдэг айдаг. Зөвөр ам таглах хэсэг нь өөрөөс нь шалтгаалагдсан асуудал гэдэг байх л та тийм. Тэгээ миний хувьд бол мэдээж ярих юм зөндөө олон байдаг. Аа энэ тэндээс бас ирээч юм яриач тэрэн сонин юм байш уу гэдэг. Тэр болгон бас аргагийн амьдрал за болохгүй байна. Нэг хоёрдоос ярих үе цаг гэж бас байна шүү дээ. Ойлгомжтой. Өөрөө хэлсэн байсныг ярьцлагада үзэл бодол олон байдаг. Үнэн бол ганцхан байдаг гэж тийм ээ. Тэгэхээр яг танай хадгалам зээлийн хоршоотой холбоотой үнэн бол нэтэж ганцхан л байгаа. Хоёр үнэн гэж байхгүй нь ойлгомжтой. 10 жилийн ял авсан. Тэгсэн. Яг хэдэн жил суугаад гараад ирв? Яг 9 жил. 9 жил суугаад. Нэг гаднаас чи харахад бол 9 жил суудсан өнгөж ер нь хэлэхэргүй л байна. 9 жил болоход нэг 4 хоног дотор байсан да. 4 хоног дотор байсан. Нэг жилийн яасан хөдөлмөрийн нэг жилийн хөдөлмөрийн шагналын нөгөө тий анхны хоног гэж байдаг. Юу хийж явлаа одоо? За, хорон шорон 9 жил байхгүй хэвдээ клуб шүрдчихлээ. За. Тэгээд номын сан гэсэн нэг тиймэрхүү бас нэг цагаан галтны ажил гэдэг бас байна шүү дээ. Өөрөө хэлсэн байж тээ би костюмтай ноутбуктай шорон дараал тэр чигээр костюм ноутбуктай гэж буцаад гараад ирлээ гэж. Ноутбукт дээрэмдүүлээгүй юу? Нэг дээрэмдүүлсэн. Яасан? Хэрэг яг одоо төсөл янз бүр юм болсоосан. Айгүй хэрэгт орж асууж байна шүү дээ. Тэгээд олж авсан бацаа. Бацаага ноутбукоо олж авсан доторх нь форматлсан. Бас. Аа тэгэхээр хэрвэл өөр байгийн дээрхэлт байсан байх. Тий, дээрмэлт. Яг хавтай. Тэгээ одоо бас дүрм журмдаа бас болдог ч юм байна, болохгүй ч юм бас байна шүү дээ. Тий. Гэхдээ юу яагаад энэ шоронд компьютертэй үү? Тэнд бол ингэдгийг зөвхөн хуулиараа бол уран бүтээл төрөх хэл зөвшөөрдөг шинжлэх ухааны болон бас. Аа зөв. Тэгэхээр зэрэг өнөөдөр тэр уран бүтээлийн төрөлийг чинь компьютергээр төсөөлөх арга байхгүй шүү. Ойлгомжтой. Тэгэхээр тэр хуулиа дагаад багц хэрэгслээ заавал одоо ажиллуулах хэрэгтэй. Аа тухайн шоронгийн одоо удирдлагын үзэл бодол ихтгэл үнэмшлэр асуудал шийдэгдэн л дээ. Зарим газар болон зарим газар болохгүй. Аа зөв. Гэхдээ шинби зарим хүнд болон зарим хүнд болохгүй. 7 хоногийн өмнө нөгөө Анод банкны үүсгэн байгуулагчдын нэг инхтертэй ярилцахад орсон юм аа. Тэгээ инхтер хэлжсэн инхтерч одоо жижигхэн биетэй тунгаав шүү дээ. Би 50 хилтэй тэгээд би 50 хилтэй мөртлөө одоо 60 хилийн цэм дүүрэл явж гээсэн тэгэл барилга дээр ажиллахад хэцүү байдаг юм байлаа гэж. Ер нь 9 жилд хэдэн шорон дамжиж ба? 8 шорон. Ямар шорон дамжсан? Монголын одол байдаг бүхэл нөгөө. За, зүүн хараагаас, зүүн хараагийн жангаас л гэсэндээ. Юу яах вэ? Зүгээр ганц удагч нь л өөрөө шорон. Уу тийм л. Тийм. Гэтэ урчлан хорих гэдэг нэртэй бол. Тэнд хэр удаан суусан ганц удагт бол 1365. Нэг жил. Тийм. Арьс яс болсон уу гайгүй юу? За, ер нь нэг тэнд дохтой биш нэг үлссэн зарсан 43 хил болж ирсэн. Үлссэн зарлаад. 43 хил. 73-аас 73-аас 43-д 30 хийлэг заадаг. Тэгээ эрүүл мэндийн 16 хоногт нэг төлөө байна да. За яг та үлсгэлэнг болвэ штэ зүгээр үлсэж гэн гэж зарлах юм бол нэг өөр. Одоо жишээ нь манай нэг хоёр дарах шиг болж магадгүй. Аа.
нөгөө би 110-ын шоронд байхдаа нэг юм номын сангийн тавар дээрс нэг ном олж харахгүй юу. За. Цопаар юм уу чи гэж үнэ ном байсан. За. Тэр хаяг нь юу гэж байсан гэхээр зовлон жаргал болгон хувирахгүй гэдэг гарчигтай. Аа. Тийм л ном. Тэр би уншаагүй гарчиг нараад ойлгоцсон. Тэгэхээр зэрэг тэр өлсөж гэн гэдгийг өөртөө ямар нэг ашигтай байдлаар би бяцлал хийж иж болно шүү дээ. Тий. Тэ? Жишээ би өлсгөн зарлааг уу гэдэг ойлголтоор зарлах юм бол тэр бид элдвэс өрнөлөө бол байхгүй. Гарч ирээд жил болчих. Аа, турх нь бол мэдээ турна шүү дээ. Ойлгомжтой. Энэ эрүүл мэнд бас сайн шүү дээ олон турх. Гарч ирээд жил болж байна. Одоо нэг жил орчим өмнө гарсан тийм ээ. Яг жил болж байна. Нэг ярилцлагатай хэлсэн юм би гарч байгаад нэг том юм хийнэ гэж. Тэрнийгээ тухай хэлээгүй байсан. Хэлж болохгүй болохгүй юу? Заалааг байна. Санаа гэж юм авчих байх гэж юу? Аа, зүгээр санаа бол яг таа авсан ч хийж чадах чадахгүй гэж асууж шүү дээ. Тийм ээ л дээ. Гэхдээ ер нь бол гол санаагаа мэдээж ярьдаг хүн бол байхгүй шүү дээ. Зүгээр энгийн тоорс асуудлуудаа бол ярих гэж юм. Аа, би өөртөө чи ярилцлагынхын тулд бас огт танихгүй. Өнөөдөр амьдралд анх удаа уулзч байгаа. Жодохгүй бол танаа аав таньдаг байсан. Яагаад таньдаг болсон гэвэл бидний талбай дээр харахад нэг дайчин өгшө ирээл биднэрт одоо янз бүрийн санаа оноо гайлал юм бичээл өгөөд байдаг байсан. Сүйдэн дээр жодохгүй гэдэг бүр таньдаг утсаар ярьдаг болсон л да. Тэг өөрөө ч тухай одоо ингээд өнөөдөр бас нэвтрүүлэл зархыг юм жоохон интернетээс орж хайлаа. Яа урд нь бол хүн амтай ярихад бол за тэр төмөн гэрэл нөгөө цаазаар авах болдог. Нүлээ гэр хороол барьлагч болт. За самбал хөндөв гэдэг эн чинь юуних нүлээ бас баян өндөр. Баян өндөр сангийн самбал хөндөв. За танах ингээд танах ч албаачны нэр нь Глоб кредит. Глоб кредитээр явжсэн. За ингээд танаа нэг хохирогч чинь бидний 5 оноос эхлэж жагсахад бүгд хамтраад байжсэн. Нэг аймшигын лоурчин л гэж боддог. Нийгэм тийм л ойлголт төрсэн байлаа л та. Тэгэ зөвхөн тэр нийгэм чигмэн дээр гарсан нэг бэлэгма гэдэг сэтгүүлч уншсан зүйлийг уншихад бол тэгээ миний өөрөө ч юм тохо бодож исэн бодол оо баг хотлч 100% хэрэгжиж байгаа байхгүй. Оросын одоо Борис Березовский гээд мундаг бизнесийн ухаантай хүн байсан. Тэ мэ? За Ходорковский гэж ойлгомжтой. Бас одоо ингээд орон шорон сүлд буруутаад орсон МММ-ийн Мавроди гэдэг нөхөр үүдэг. Гэхдээ ер нь өөрөө чи амьдралын тэр түүхийг нь уншихад бол нэг л өөрөө биш үү? Агу зохиолч болохоор хүм байсан байх. Тэр баг насаа дурдсны хэдхэд би бол нилээ бодчихж ярьцлага өгөл тэгж ярьцлага өгч чадах болоо даа чадахгүй шүү. Зүгээр л хүүхэд байгаас эхлээл ашиг панц 8 босдог байсан гэж шүү дээ. Гэхдээ тэрийг ярьдаг. Гэхдээ яг бидний үед чинь их муухай зүйл. Панц ч яваа зүгээр тухайн үед бас тэр хаа байгаа орчноос шалтгаалддаг байсан багт би одоо боддгийг. Биш 40 мэхтэй хөхт. Тэгээ манай тэр үр чинь тэр нэг ихтгүүрийн хаварчин л 8-аа явдаг байлаа шүү дээ. Нууц 8-аа нуу. За. Тий. Довжоо гэж нэрлэн ихтгүүрээ. Тэгэхээр би 40 мянга төгтөв би 8 хийдгүү мэдхгүй шүү. Довжоо. Довжоон дээр л одоо гол гол нарийн 8-аа нууд явдаг шүү дээ. За. Тэгээ хятадтай найз би тэр гуушгийн секцэнд явчихсан юм. Гуушгүй. За. Өгтөхтэй бүр жоохон. Тэгээд тэнд байхдаа тэр багшийнхаа их удаан яваагүй л дээ. Нөгөө хятад багш нууцаар 100 төгрөгөөр сарын заан шүү дээ. За хэдэн он тэр вэ? За тэр Тото 78-9 онд уушуу зарж байсан. Тий, 77-89 онд 10 11-тэй байх үеийн юм байна. 10 11-тэй. Тэгэхээр чи өөрөө нэг 67-8 оны хүн бай. 67 оных. 67 оных. Аа зөв. Тэгээд тэр хятад багш сардаа нэг удаа илгээм жоох эрэхтэй байдгийм шиг байна. Аа. За манайхаар одоо илгээр нь 2 гахаа жилд сардаа ирдэг байхгүй. Аа. Тэгээд эрдэнэс л барын тавын үзэг носны алчур малчурын тиймэрхэн зөвөр хамгийн анхны юу бол нөгөө тор ойж зарж исэн нэг тийм 10 настай та тороо яз зарсан. Тэгээд тэрний сошл нөгөө мөнгө гэдэг 10 настай та. Тий 10 та та. Гэхдээ тэр нийгэм чигмэн дээр гарсан зүйл бол маш том нийтл байсан л да. Тэгээд тэр чинь нэлээ хэдэн дугаар дамж гарсан баг шүү. Тэр чинь 10 онд байна уу? Тэрийг бол уншаад би түрүү хэлсэн даа. Үнэхээр өөрөө чинь баг дотор орсон юм шиг ойлгож болохоор за Глоб кредит гэдэг юм уу? Глоб интернэшнлийн одоо нэг лоурч ингэдэг байгаа. Мэнд баяр гэдэг хүний яг орж байгаа. Одоо тэрэн дээр бол хүмүүс бол битсэн байна. Зарим нэг нь бол өөрийн чинь бол өстой. Наштаа бүр амны фигуртай хүнийг сайхан үлддэг лоурч ингэ битсэн. Зарим нэг нь болохоор өстой. Мундаг бизнесмен тасархаа ухаантай хүн гэж битсэн байгаа байхгүй. А тэгэхээр нэг зүйлийн талаар хоёр төсөөр нь ярихаар нэг нь худлаа гэдэг.
Тэгээд би бол тэгэхээр өөрөө чинь үнэхээр бизнесийн үнэхээр төрөлхийн тийм авиастаа юм уу гэж би ойлгосон. Тэгээд бизнес гэдэг яаж харж байгаагаас тийм ээ. Чин өөрөө тэр Цэтгэнбал даргын 90 насны аяг хөрөнгө мөнгө гаргаад хэдэн он тэлээ юм чи 1916 он гэдэг чим 2000 4 онд байна уу 5 онд Цэтгэнбал даргач 16 оны юу? Тий. 90 насны аяг хийсэн байна. Тий. Өөрөө оны намар хийсэн. Жудаггүй бол уусихоо танаа уусан юм. Уусан. Өөрөө хэлсэн байдаг л да шинэ Баруун аймгийн за юу гэдгийг компанийн хэдсэн одоо уус юм уу ховтын хүн байж бол компанид нарахад зүгээр тэр жижигрээс ахуулаад жоохон хазгаа ихтэй гэдэг тийм тийм тэр одоо бид нар ч одоо нэг хүний нохоо идэхээр өөрийн нохоо идэх гэдэг бид нар бол жинхэнэ хэрэгжүүлж байна гэж тэрийг таны жоохон өргөжүүлээд маш тавчгай байх яг зүгээр энэ бол цагийн асуудлыг 30 минутын үйлчлэл олгож уусууд ярдгий энэ бол нотхи үзэл биш юм л да хараасаа тэг нэг ядлаж ангааж явдаг Монгол хүний зан шүү дээ. Гэхдээ буруу биш шүү дээ. Гэтэ энэ бол жалаг давны үйлчлэл гэсэн үг. Жалагны үйлчлэл биш. Хүн чинь нөгөө таньдаг хүнээр илүүсэн ажиллаулж чаддаг байхгүй юу? Та уусан уу? Нэг сөүлэн үед уусан гэдэг нэг ойлголт гараад ирсэн гэсэн. Зүгээр уусхийн ус гэдэг амьгч юм бол зүгээр л энэ Монголын ард түмний л нэг шүү дээ. Адилхан үйлчлэлт нь говьяач байгуулал гайгаа тарайж явж байгаа юм л. Байл ард түм. Тий, гэхдээ говьяа нь илүү шүү. Юурын усынхны паунгийн дамдынгаа битсэн тэр дурсамжийг уншиж хахад паунгийн дамдын бол цэдэн болгоог маш сайн махтаад битсэн батмунхгой жоохон уулцсан байли. Батмунх яагаад одоо цэдэн болгоо хөөн байхад өөрний л үзэл бодлоо эргэжсэнгүй вэ гэж тийм ээ. Өөрт нь одоо яаж хандж ирсэн тэр байдлаар л битсэн байж магадгүй. Та хэлсэн байсан нэг миний 10 сайн найзаас ганц нь уулцсан гэж. Танд ер нь хэдэн найз байсан бэ үнэхээр сайн найзууд? За яг хөөдөө зүгээр 10 найз жишээ л байх л та зүгээр Үнэхээр ганц л үлдсэн үү? Тий, нэг л үлдсэн. Одоо ядарч явах тусалж гинүү байна. Байга юу? Байна. Танаа ихний бол одоо хүндтгэсээр харахгүй. 9 жил ар гэрийн чинь аваад үлдлээ. Өөрөө битсэн байсан шүү дээ. Хин минь бой намайг зодж яваад гарын үсэг зурулсан гэд хилээ гэсээр байж хаад авгач нь тэгж битсэн юм уу та баг? Тий. Тэгээд авгач нь ялгүй хоцроод өөрөө суусан. Гэхдээ би бодож байгаа юм. Яг тэр үе бол Монголын эдийн засгийн ороо босгоо үе байсан. Банкуд мөнгөгүй болсон байхад танаа хэтлэн хадгалам зээлийн хоршоодууд дээр мөнгө оорч ирсэн. Банк манад өртөө байсан. Банк нь өртөө байдаг. Тэр бол тэгээд төрийн буруу. Эцсийн үрдэн юу болсон гэхээр зөвхөн миний хартлаг сэрдлэг. Та нарыг тухайн үеийн төр засаг ашиглаад хамаг мөнгөний өөртөө аваад та нарт хангалттай мөнгө танараас авчгаад Яг л тэр хотш банк, арт банкт нөгөө ямар банкуудыг дампууруулсан шиг таныг дампууруулсан юм болов уу гэж ойлгож байгаа шүү дээ. Энэ үнэн үү? За, энэ аль аль тал нь байл байгаа л да. Гэхдээ тэр бодлого нь бол тийм л дээ. Банкуудад одоо бас тодорхой хэмжээний дэмжлэг үзүүлсээр оршоод байгаа асуудал шүү дээ. Гэхдээ глоб кредит хадгаламж зээлийн оршоо дампуурах нэ гэл Монгол банкны захирал телевизээр ярьчихарч ард түмэн итгэн бүгдээ л мөнгөө татна. Мөнгөний өөрөө өгсөн гэсэн. Гэтэ ямар ч байсан төмөн гэрэл шиг хөвсөө тохиолдог нь бас их юм тийм ээ. Тий. Их юм. Дараагийн нэг асуулт байна. Үдэгчийг авчи. За. За таныг сонсож байгаа та шууд утсаар холбогдлоо. Тэгэхээр манай нэвтрүүлэг шууд явж гээд ямар нэгэн цензуургүй жүжиглэлт байхгүй гэдгийг харуулахын тулд За таныг сонсож байна. За тэгээд энэ дээрээс нэг юм асуулт чинь бодоод байна. Та жоохон чанга ярихгүй сайн сонсогдохгүй байна. Аа за. За. Яа тэр автоо төрөөш бизнесийг хуулиа шашин төр засгийн хөшөлт гарсан. Энэ өнөөгийн дуурч уулгаж дүүрчсэн төр засгийн талаар ямар хөвд санаатай вэ? Шууд хаягаа мандалгүйгээр шулуухан хэлчихэж. Яа то. За ичрээд суллагдаад нэг жил болж байна. Яг жил болж байна. Тэгээ энд одоо ерөнхийдөө зүгээр анзаарах маягтай байж би одоо тийм мундаг хүн биш ямар зүгээр өөрийнхөө хэмжээнд бас тодорхой хэмжээний дүгнэлт байлгүй яах за тэгээ төр засаг нь одоо миний байхгүй хугацаанд яаж ажиллаж ийсэн а намайг байхад яаж ажиллаж ийсэн гэдэг нь бол гол биш сайн тийм ойлголт бол бас маруухан яг үнийг хэлэхэд за одоо тийм чинь 9 жил бүхэл юм халттай 3 сард нэг удаа их нартайгаа гэр бүлтэйгээ уулзсан эрхтэйчүүд нь эрхтэйчүүд. Эмхтэйчүүд нь болохоор 2 сард нэг уулзсан. Наад чи бас ийм тогтолцооны юу бодлогын гажууд л байна.
өнцөөлж ирчих шиг. Тэгээ зөвшөөр өрх. Одоо би энэгээр өнцөөлийн стандартыг гэж бодож байна. Тэр Чорнгийн тэр хуулинд бол маш олон юм гажуудлууд би ирэх зөрчсөн. Ялгуурлан гадуурхсан тийм ээ. Тэгээ сая үний хариултанд бол зүгээр би яг үнийг хэлэхэд одоогор бол дүнд тэлэх итгэхгүй байна. Болоогүй. Жил болж байгаа. Энд одоо зөвхөн зэрэг зайлах зайлхаа нэг гэр бүлийнхаа амьдралаас ашгарч чадаагүй шүү дээ би. Гэр орон байхгүй удамчинд. За ингээд гарч ирсэн. Одоо нөгөө гэрээ засчээ дараа нь энэ үний ярьж байгаа төрийн асуудал руу анхаарал хандуулж зүгээр орхон юу юм тийм ээ? Ирэх үнийхээ хувьд ясан жирэм ярих цаг ирэхэл байлгүй. Одоо би гэрээ дахиад эхнээс нь засч эхэлж шүү дээ. Таны өгсөн ярилцлага телевизээр ярьж байгаа зүйлүүдийг жаархаар ямар ч хэлсэн бидний үеийнхний хэлдэг шиг совьчтай уу, чудагтай юм байна гэж би ойлгосон. Бас нэг эргээд уулзахад ичих нүүртэй илчих булчирхайтай уу юм байна гэд. Танаа уу нэрэг жудаг гэдэг байлаа. Өнөөдөр 10 жилийн дараа энэ бүх зүйл явдлыг та эргээд тарахад 5 үгээр товчлоод ямар алдаа гаргасан байна гэдэг хэлж та хэлсэн байсан шүү дээ. Шоронд хүн утгаараа бол өөрийнхөө алдааг олдох юм. Та ямар алдаа гаргасан болоод шоронд 9 жил сув 10 жилийн ял авчихв. Та хүнийг санаатайгаар холхтээ юу гэдгийг санаатайгаар одоо залилын хийхсэн бодол ерөөс өчүүхэн жиг байгаагүй ш би миний бодолд төрж юм л та. Энд бол санаатай байхгүй санаагүй ч залилан байх. Залилангийн хувьд бол өөрөө явчихв. Бодлогын л алдаа. Таны компани төрийн бодлогын л алдаа. Төрийн бодлогын. Зүгээр миний хувьд юу эсвэл хуульч өрчсөн үү зөрчсөн. Хоршооны тухай хууль бүгд зөрчиж байгаа л байх. Хоршооны тухай хуульд юу гэдэг вэ гэхээр зөвхөн гишүүндээ зөвлөж болгоно гэж байдаг байхгүй. Харин би тэрийг үсэ. А би бол гишүүндээ ч олгосон, гишүүн бас итгэдэж олгосон, өөрийнхөө компаниудад зөвлөж болох, зөвлөж олгосон. А гишүүн бас итгэдэж зөвлөж олгосноор л олж болсон. А тэр тухай хуулийг зөвлөж олохгүй тэр хоршооны мөнгийг хэн яаж эргэлдүүлэх юм? Үнэхээр. Сейфэнд надад нэг хоног оноох ирэх байхгүй. Тэгэхээр тэр хуулийн алдааг би амьдрал дээр засч авсан миний алдаа болсон баг. Аа, хуульгүйгээр зассан байх нь шүү дээ. Одоо бол хуульгүйгээр засч болохгүй байна гэдгийг л ойлгосон. Та ингэж хэлсэн байл л дээ. Хятад төрөв дайрыг ирдгийм бол энэ төрд байгаа олон хүмүүс тэгэхэд гадшаа зүгтээ алга болноо. Харин энэ шоронд чинь өстэй гава гавтай гараараа хятад хэсэг босоод ирэх сайн ирчүүд, сайн монголчууд байдгаа гэж байна. Юу нь бол яг үнийг хэлэхэд 90 хүн гэдгийг бол би шоронд л олж харсан шүү. Тэрийг би бол ерөөс боддгоо байсан юм лээ. Тэр хүний чанар мөс гал хамаг айл байж штэ. Жишээ нь гал хам. Тэр дотор байж байгаа тэр нийлэмж эвлэлд нь нэгдэж байгаа тэр хүч тэр дотор л байна. 90 хүн гэдгийг би тэр шоронд дотор л олж харсан. Өмнө би анзаардгүй байсан. Одоо ингээд нэг үгүй хутамжаар явахд дандаа өгтөд 90 хүн маш авар шүү. Гүй таа чин тэр хүн шиг октод яваад тэр өмтөн болцоо одоо ямар машин хөлөглөө тэр дээвэр явж хахад тэр шоронгийн уулгаачны хөтөл годомжинд тэмтж байгаа манисагач барыг хартггүй юм биш үү би юу тий тэгдэг байсан одоо бол одоо харахаас өөр би өөрөө дунд одоо тэр жишээ тэр хар газар байлаа гэхэд би таршины үнтэй зэрэгцэл болоод өөр арга байхгүй шүү дээ баажил байдаг нөгөөх би хажууд нь хөвчл байдаг тий бөөсд нь одоо тэр ганц судгийн тэрт бол Юусоо тэнд одоо энэ биш энэ би юм гэдэг тийм байхгүй шүү дээ. Монгол шоронч байгаа гэж үнэн үү? Залуучч энэ үнэхэр. За шоронч нь юу юм? Ер нь альч нийгэм шорон бол байж л байгаа. Аа. Залуучхийн хувьд харин залуучч байгаа юм шиг санаа. Одоо тэр 10 жилийн хугацаанд чинь маш их залуучсан. Яг үнэн байна гэдэг. Танай одоо хохирогчдын тэр авахстай мөнгөний 50% улс төлсөн гэдэг. Өндөө бол энэ ч улс төлсөн биш. Танай юу гэдэг 10 тэрбум үнэтэй юм 5 тэрбумаар юм уу 3 тэрбумаар зарчиж тэрийг нөгцсөн гэд та бас ярьж өгсөн байсан л да тийм ээ. Тэгэхээр бол иргэд бол бодож ирсэн за улс 50% нөгцсөн гэж бодоод байдаг. Үнэндээ бол танад маш их хөрөнгө байсан. Та хөрөнгөнийхөө гол гол том өсгөөс нэг дурдж болох уу? Юу юу байсан? Энэ ийм юм аа. Төр өгсөн гэдэг утга нь бол би бол ерөөсөө төрөөр төлөвлөх эсвэл анханасаа Кемэс. Надад одоо ийм зузаа материалууд байна. Миний тэрүүд өгчөөсөн, ярьслаг бичижсэн, өргөдлөн төрийн 3 өндөрлөлт би зөвхөн өгчөөсөн. Баг боломж олгооч хэл гэдэг. Болохгүй. Нэгдүгээр төр төлж болохгүй. Өөр төлөх ямар боломж? 33 тэрүүн төгрөг гаргасан гэж. За. Гэхдээ одоо өнөөдөр 33 тэрүүн төгрөгөөр 50% төлсөн гэдэг тийм. Би тэрүүд ямар арга зааж өгсөн гэхээр 33 тэрүүмээ банкнд өгчих. За. Арилжааны үдэ зээлүүлчих. За. Банкнд. За. Тийм үү? Гадгалуулчих.
Тэгээ бодоход жилийн 20% хүү тийм үү? Өнөөдөр тэр 33 тэрбум чинь 5 жилийн дараа 66. Дахиад 5 жилийн дараа 120 тэрбум байхгүй юу? Тэгэхээр нийт хоршооны 50% өнөөдөр бүрэн төлөө цаана төр 66% төлтгөөснэг л би тохой зааж гисэн шүү дээ. Гэхдээ энийг яагаад хэрэгжүүлж болоогүй юм? Болох ёстой байсан байхгүй юу? Мэд бүрийн үг учраас хүлээж аваагүй. Тухайн үеийн таны хөрөнгө ер нь бодит байдлаар хэдэр үнэлж ирсэн? Тухайн үед бол 9.1 хэдэн тэрбум гээд нэг цагдаагаас ийм болж байна гэж хэлж ирсэн. За тухайн үед таны тооцоогоор бол миний тооцоогоор за зүгээр тэр хөрөнгө гэдэг бол нэг асуудал тийм үү? Тэр хөрөнгөийг тэр жишээ нь Глоб гэдэг компаниг байгуулах юм би болсон тэр Глоб гэдэг компани ч өөрөө хөрөнгө байхгүй юу? Ойлгомжтой. Гэдэм бас үгүй байсан шүү дээ. Өнөөний хөрөнгө. Жижиг банкуд одоо 8 тэрбум төгрөгө бүрдүүлж чадахгүй тийм банк гэж байгаа танах мөнгөө багтааж чадж ирсэн гэж. Багтааж чадахны үе зүгээр 24 төгрөний эргэлт бол байдаг байсан. 24 20 тэрбум. 20 тэрбум төгрөний тэр үед одоо жишээ 2003-4 онд 20 тэрбум чинь тэрх мөнгө одоо хаашаа алгуулчихв. Одоо монгол одоо яг ингэж асуу. Хаашаа алгуулчих гэж хашааж алгуулаагүй л байхгүй. Тэр цаасан мөнгө л байгаа. Байж л байсан байх шүү дээ. Тэр цаасан мөнгө хаана байсан гэхээр нөгөө зээлдэгч нарт л байсан. А тэр зээлдэгчний нэг хэсэг нь би миний компанид байснараа л буруулж байгаагүй. Та одоо яагаад шүүхтээд энэ тэгвэл нэгэн ял аваад гараад ирлээ. Ялгүй болох гэж шүүхтээд байгаа. Ялгүй болох нь гол биш. За энд нэгдүгээрт миний ард энэ 1230 хэдэн байт гэх нөгөө охирогчгээд нэрлэлцсэн улсууд. За энэ улсуудын охирлыг өнөөдөр бүрэн төлхөөс нааш яг үнэглэх нь ойрхгүй шүү дээ. Та хэдийн өртөө 11.8 төр анхны одоо яг миний шийдэх тогтол төр бол минь дээр өөрийнхөө компанид өгсөн зээл нь 3 тэрбум байдгийг. За яривал хэрэг л ярих хэрэгтэй байхгүй юу? Гэтэл тэгээ ингээ бүх химийг хам чимээд хүний өгсөн нөгөө бол хүний төлөх ёстой хүртэл над дээр тохоол ингэж явсаар барилга болж ирсэн. Барилгын урчилгаа авсаж ирсэн. Бүх хөрлгүүд одоо ч тэгж байна. Тэгээ 3 4 давхар барилгын чинь баг нэг өөрнийх нь үнээр зарцсан гэл. Дундаас дараа зарах асуудал бол тэгдэг байх уу? Тэр чинь тийм л юм уу? Дундаас нь идсэн байж таарна шүү дээ. Одоо идсэн өгөөг нь ямар ч юм одоо тэгээ шалгах. Ойлгомж шүү дээ. Идсэн цааш нь хийж байгаа л тэгэл хамгийн мэл идэж шүү дээ. Тэгээ яг үздийн цааш нь хийж байгаад идэх нь бол биш зүгээр хийцнийг далимдуулж идсэн л асуудал. Одоо хүмүүс өө энэ мөнгөний өрөнгөний идэх гэж чарант хийсэн гэдэг. Би бол тэгж чаддгүй. За зүгээр байхгүйгээр далимдуулж л одоо жавссан асуудлууд байдаг. А байхгүй болгосон нь өөрөө бол нөгөө банктай холбоотой л бодлогын асуудлууд. Аа нэг үүсгэж залгаж гэнэ байлиг нь. Байна уу? Нэг асуулт байна. Бид нар ч одоо эдийн засгийн бэрхшээлтэй орсон. Модоо барьсан гэж хэлдэг. Нэг хэсэг нь эдийн засаг муудаагүй холгай нь хэтэрсэн гэж яриад байдаг. Аль нь үнэн бэ таны бодлоор? Аль хэлсэн л байгаа. Аль хэлсэн? Тий. Яг нэгэнд нь дуушиж одоо тэр буруу гэж хэлж болохгүй. Энд чинь угаасаа дэлхийн нийтээр л байна шүү дээ. Юуны одоо жишээ нь хараат ус эдийн засагч нь л өөрөө юм л байгаа байхгүй юу? Нөгөө айлын баялгаас хараат, уурхагаас хараат болцсон. Энэс өөр арга зам бидэн зөндөө байна шүү дээ. Магадгүй та яг эдийн засгийн чиглэлээр дээд сургалт төгссөн байсан бол ийм алдаанууд хийхгүй байх байсан бах тийм ээ. Хийх байсан гэж юм. Энд чинь төгссөн сургалт эзэмсэн боловсроос үл хамаарах алдаа байна. Аа. Хөвний ихтгэл өмшил байна шүү дээ. Миний өөр. Би энийг хийн чадна болж байгаа болсон гэж бодож явдаг л алдаа. Гэхдээ энэ алдаа бол өнөөдөр тэр миний гаргасан алдааг залруулчихсан шүү хойлоороо. За тэгсэн мэйлээ. Миний хэлж өгснээ дагу тийм ээ. Хоршооны гишүүн заавал нэг компани юм уу байж ийж тэр хоршооны мөнгийг эргэлдүүлэх хэрэгтэй маа. Тэгжээж өнөөдөр гишүүдийнхээ эдийн засгийн хэрэг шүү. Ойлгомжтой шүү. 10 өнөөс мөн тэр үед бол компани гишүүн байж болохгүйгээ зарцсан байсан баа. Бас хоршоо бизнес хийж болохгүй. Та нар тэрийг одоо би хилж ийж би тэрийг зөрчсөн. Тэрийг би хилж ийж хин нэг компани тэр хоршооны мөнгийг эргэлдүүлж өсгөх ёстой юм шүү гэдгийг хилж өгч ийж хуулийг шинжилгэсэн. Та хөр бол л тус хоршооны 10% нь аж ахуй нэгж байхад болчлогдсон. Яг миний хэлж өгсөн байх. А өнөөдрийн хуулиар бол би тухайн үед ялах одоо олзлогдох боломжгүй байх нь шиг юм байна. Олон хүнтэй ярьж байхад таны бүлт төгс. Үнэхээр бизнес юм бол ёстой агуу төрөлхийн авьяа ёстой хүн. Зөвөр энэгээр унсан газар юу зөгсөн газараас алч хөөрнө гэдэг шиг асар одоо бизнес юм. Зөвөр агуу магуун ч юу зөвөр одоо хүн болгонд би өөрөө ч ах танихгүй амьдралд анх уулзж байна. Олон миний уулзсан хүмүүс тэгж байгаа. Хэрв та өнөөдөр Монгол улсын ерөнхий сайд байсансан бол хамгийн ихний авах 3 алхам юу гэж болох эдийн засгийн талаар. За энийг бол ёстой зүгээр бодож үзээгөө төрөний үнийн хэлдэг шиг. Зүгээр өөрийн бодож явдаг зүйл гэх юм бол ерөнхий сайд болох хөлтөн гол биш. Тийм ээ. Юу их вэ? Ер нь өнөөдөр Монгол улс яаж үгдэв? Би тэр үйлдэл шүү дээ. Уурхаа одоо энэ байгалийн баялаг дээр түшкэлсэн. Байгалийн баялаг гэдэг маань өөрөө нөхөн сэргээгдэх баялаг руу илүү орох хэрэгтэй. Биотехнологи.
өндөр технологийн үйлдвэрүүдийг хөгжүүлэх хэрэгтэй байхгүй. Газ. Сая энэ илэрлээ шүү дээ. Дэлхийд ихний ард багтах газын нөөц илэрч. Оо, хэвээр солонгосын компанитай одоо тэр 4 өдрийн өмнө илүү хийсэн. Эдгээр миний зүгээр ойлголтоо. Энэ гэрээ хийсэн бол буруу биш. Гэхдээ их зүүн актуудын зөв бүрдүүлж өгөх юм бол нэг хоногийн өмнө хийх хэрэгтэй ёстой л да. Миний бодлоор тийм ээ. Зөв хийшин зөв. А тэрийг бүх хүмүүс хөлчилж ном дүрмийн дагуу хийх ёстой. Үндэсний телевизэд нэвтрүүлэгч байла. Одоо нөгөө цоодол даавар хамт байла. Ойжэла гэж жамазыг таних уу манай байрны жамаз гэдэг нөхөр байсан гэж хэлсэн. Ойжлч. А бид нар нэг цэцэрлэгт бүр нэг ангид байла. Сургууль төрхи дараа нь мундаг юм ойдөг байсан жамаз. Ойжлч. Дараа нь хүнд алуулсан мэдэн тий. Тэгэхээр буянжаа юм ойдөг байла. Өөрөө тэгэхээр бас сайн ойн. Бүр нөгөө юу вэ? Тэр дунгаа ба би уншсан юм аа. Сайн ойн тий. А устрын төвчөөрийнхны хувцыг ойдөг байсан. Тэгдэг бас. Анх хүний шивэр арилгадаг юм зарж бай шивэр арилгадаг уусмал зохиож зохиогоо готлын дайрж байгаа тэр их эхлээд готлын дайрж манай ихнэр юм дүмөртэй юм ягаар хөлөнд нь дүрхэж өгдөг тэгсээ даа тэгээс үлдэн савлаа зар савлаа зардаг бас уг нь ямар нэгэн үйлдвэрл эхлээд явцсан бол магадгүй өнөөдөр Монголын том номер 1 компанич болчих байсан юм билүү зүгээр номер 1 2 нь юу юм зүгээр ямар ч байсан зүг засгалтай сайн компаниг үрдүүлж чадсан танаа Глоб кредитээс одоо манай тухайн үеийн том том компаниуд ер нь зээл авч ирсэн үү? Зөвхөн санал ирдэг байсан, би өгдөг байсан. Яагаад? Ашигтай бол өгч болтгүй юм. Ямар компаниас санал ирж ирсэнийг хэлж болох уу? Болохгүй. Яагаад? Яах яа. Энэ бол бизнес юм болчихсон. Би бол бизнес мэдхгүй. Зөвөр иржсэн төрийн компаниас хүртэл иржсэн. Танаас зээл авах гэж 5 тэрбум төгрөг өгөөч. Имиж ингэч гэл. Тэгээ ийм ашигтай юм байна гэд. Надад хийх ажил асуусан шүү дээ. Өөр ажил. Тэг. Одоо бизнесээ үргэлжлүүлээд хөөх үү, өөр юм хийх үү? Ер нь бол бизнес ээ л гээ. Бизнес ээ. Тэг. А бүтэн жил ерөөхдөө зүгээр суучлаа, энийг шүүхэн шийдвэр хүлээгээ. А. Нэг шүүхтэд асуудал яваад байгаа. Тэг. Тэр маань сая өнгөрсөн 7 хоног шийдэгдсэн. За. Глобын хөрөнгийг одоо ерөнхийд нь цэгцэлсэн хүний нэр тодорсон. Оо за. Зүүхөрл дээр. Хэлж болох уу? Нэр бол одоохондоо хэлэх нөгөө цаасан дээр бол гараагүй байгаа. Шийдвэр бол цонсгцсан. Өөрөө л мэдж байгаа юм. Мэдж байгаа. Тэгээд тэр чинь гол нь тэр эрх зүйн актыг хүчингү болгосон. Глобын хөрөнгийг одоо сүйт хийсэн нэг эрх зүйн акт бахна да. Тий. Төрийн байгууллагын тэр хүчингү болсон. Тэгээд цаашаа үр дагавар нь одоо тодорхой болох байх. За баярлалаа. Одоо харамсалтай манай нэвтрүүлэг дуусчихлаа. Цаг маань болчтой. Уул нь өөртөө чинь 1:31 цаг үтэл одоо бүтэн 10 цаг ирсэн сонирх зүйл маш их байна. Ялангуяа монголчууд бол бизнес гэдэг юмруу одоо хошуураад эхэлсэн. Мөнгө хийх гэдэг нь шүү дээ. Бүгдээр л мөнгө хийх гэдэг. Өөр чинь бол маш их авьяас байдаг. Тэгэхээр үзэгчдээ өнөөдөр бид энгийн яриа нэвтрүүлгээр Глоб Кредит буюу Глоб Интернэшнл компаниг үүсгэн байгуулагч Жодгийн Мэндоёртой ярилцахад орлоо. Энэ нэвтрүүлэг өдөр бүр 18:30 минутаас 19:30 минутын хооронд шууд явагдаж байгаа. Түүнээс гадна Бархан Эрдэнэт хөвсгөлд ла телевизийн сүлжээ шугамудаар шууд цацагдхаас гадна маргааш өглөө өдөөс өмнө өнөө орой давтагдах юм аа. Тэгээ би нэвтрүүлгийн эхэнд хэлжээсэн. Тэр нийгэмчиг эмэн дээр гарсан бэлэгма гэдэг сэтгүүлчийн бичсэн тэр зүйлийг унших юм бол өөрөө ч огт танихгүй хүмүүс ямар ч байсан 100% ирэх юм байна гэж. Тэгээ ард түмэндээ зөвөр өөрийгөө дахин таниулаараа. За. гэж өрөөдөө. Баярлалаа үзэгчдээ.